хамгийн бага нэг хэдэн настай юм бага насны хүүхэд жирэмсэн ирж ирсэн юм? 12 12 настай. Тэгээ энэ түрүү хугацаа нэлээд төгсөн. Одоо жирэмсэн болохоор хэмжээний 5 гэж бодоогүй штэ гэдэг ч юм уу. Одоо энэ хүүрчгийн талаар ярихдаа тийм нээлттэй байх. Нуух тусам мэдмээр санагддаг шүү дээ. Бүс нутгийн дунджаас бол манайх өндөр. Одоо энэ нь манай хүүрчгийн асуудал болчиход байгаа. Үзэгчтэй ICM-ийн мэдээллийн сайт за энэ удаагийн ярилцлаганда их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн за өсвөр үеийн клиник эрхлэгч хүүхдийн эмч оюун дээртэй ярилцахад бэлэн болсон байна. За бид за цаг үеийн асуудлаар зарим асуудал төвөрөнд ярилцах болно. За юуны өмнө урилга бүлээн авсан танд баярлалаа. Баярлалаа. Үндэсний статистикийн хороо жирэмслэлт бол одоо тий жил тутамд буурч байгаа боловч за өсвөр үеийн жирэмслэлт бол огт буурахгүй байна гэдэг ийм статистик танилцуулсан л та. За энэ бас олон нийтийн анхаарлыг татаж баггүй одоо сэтгэлийг имзэглүүлээ л тий. Тэр өчтөр яг энэ цаг үед өсвөр насны одоо жирэмслэлтийн одоо энэ сэдвийн хүрээнд эмчнэр сургалт зохион байгуулсан юм байна. Танад үүдээ салбарын эмч мэрэгжилтнүүд энэ статистикийг одоо тоо мэдээлэлт ер нь санал нийлж байгаа юу? За статистик тоо мэдээний хувьд бол яг манай Монгол улсын хувьд багаар буурж байгаа. Өсвөр үеийн жирэмслэлт болон төрөлтийн тоо гэсэн үг. Гэхдээ бидний хамгийн гол авч үзэх асуудал болохоор дэлхийн дундчтай ямар байгаа. За бүс нутгийн дундчтай ямар байгаа. Бусад улс орн яг хөгжиж байгаа улс орнуудтай харьцуулахад ямар байгаа гэдэг талаар ихэд илүү мэдвэл зүгээр ах гэж би бол бодож байгаа. Тэгэхээр бүс нутгийн дундчаас бол манайх өндөр. Одоо энэ нь л манай хүүрчгийн асуудал болчиход байгаа гэсэн үг. Дэлхийн дундчтай харьцуулах юм бол бага. Өчтөр нэг ийм тоо мэдээлэл явлаа л да. Одоо 9 настай одоо тий охин жирэмсний хяналтанд ороод явж байгаа гэдэг ийм эмчийн ярилцлага олон нийтэд баггүй имзэглүүллээ. Өмнө тэгэхээр өсвөр насны жирэмслэхээр бид нар нэг 15-аас дээш настай ч юм уу гэж ойлгодог байсан бол энэ нас бас бүр бага байна гэдгийг бид нар анхаарч бодох хэрэгтэй болсон гэж ойлголоо. Тийм. Яг 15-аас 19 насны жирэмслэлтийг илүү авч үздэг гэсэн. Мянган одоо охид тутамдаа 15-аас 19 насны жирэмслэлт нь ямар байгаа гэж авч үздэг байсан бол сүүлийн үед яг 10-аас 14 насны жирэмслэлтийн тоо бас өсөх хандлагатай байгаа. За гэхдээ энэ дундаа 10-аас 14 гэхээр ерөнхийдөө өөрөө хүсэж жирэмсэн болсон тохиолдлууд бол бага байдаг. Ер нь бол илүү эрсдэлтэй гэсэн үг байхгүй. Бэлгийн хүчирхийлэл, за ядуурал, бэлгийн боловсролтой холбоотой гэх мэтчлэн нийгмийн илүү эмзэг сэтгүүд яг 10-аас 14 насны дээр гарч ирж байгаа. Тэгэхээр бидний бас хамгийн чухал ойлгох ёстой юм нь жирэмслэлт гэхээр хувь хүний асуудал ердөөсөө биш байхгүй. Нийгмийн асуудал, ядуурал, боловсрол нь ямар байгаа, за гэр бүлийн, бэлгийн боловсрол гэх мэтчлэн олон хүчин зүйл энд нэгдээд өнөөгийн жирэмслэлт гэдэг одоо өсвөр насны жирэмслэлт бий болоод байгаа. Хувь хүний нууцуудыг ойлгож ийн хүндэтгэлтэй хандж ийн эмзэг сэдв гэдгийг маш сайн ойлгож байгаа. Гэхдээ таныг одоо энэ эрхлэгчээр ажилласан удааснаас хойш хугацаанд хамгийн бага нэг хэдэн настай ийм бага насны хүүхэд жирэмсэн ирж ирсэн юм. Ер нь бол 13. 12 настай. Түрүү хугацаанд л эзэг болсон. Тэгээ энэ түрүү хугацаа нэлээд төгсөн. Өрөмжлөлт хугацаа дууссан. Тэгээд энэний цаана жирэмслэлтээс гадна нөгөө л нэг нийгмийн асуудлууд гарч ирчихэж байгаа байхгүй юу? Жирэмсэн байж болно. Гэхдээ нийгмийн асуудлууд нь тэндээс том байдаг ч юм уу? Хүүхдүүд маань айдаг, нуудаг асуудал их байдаг юм шиг байна. Тийм. Маш их нуудаг, айдаг. Магадгүй эмчээс ч юм уу ээж аваасаа нуулаа гэд асуудал алга болохгүй шүү дээ. Нуулаа гэд илүү хүндрэн гэдгийг тийм эрсдлийг бодож чадахгүй насны хүүхдүүд байгаа байхгүй. Тэгэхээр л тэрний эрсдлийг тооцоолох, эрсдлийг нь одоо ойлгуул хүмүүс нь л бид нар ол эцэгийг боловсрол сургууль болчихж байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа онцлогоороо эрсдлийг тооцож чадахгүй, өөртөө тулгарх үр дагаврыг тооцож чадахгүй тархины хөгжил нь угаасаа тийм байхгүй. Тийм учраас тиймийн тулд эцэг их асраа хамгаалагч гэж хүн тэр хүүхдүүдэд байдаг шүү дээ. Тэгэхээр өсвөр насны ингээд жирэмслэлтэд ирж байгаа хүүхдүүдийн хэдэн хувь нь яг ингээд төрүүлдэг вэ? Мэдээж эцэгчүүд нүүр хөндүүлэх гэдэг юм уу? Ийм арга замыг сонгодог бол байх. Гэхдээ ингээд анализ хийвэл за дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол олон улстай бол жилдээ 21 сая өсвөр насныхан маань жирэмслээд тэрний 12 мянган төгрөөд 12 саяын төгрөөд 50% нь хүсээгүй байдаг. Тэр хүсээгүй 50%-ийнх нь 55% нь одоо үр хөндлөлт хийлэгдэг гэсэн судалгаа яг та баримтдаг байхгүй. Тэгэхээр миний ажигласнаар бол манай Монгол улсад үр хөндлөх журам гэж байгаа шүү дээ. Журмын дагуу бол хугацаанд үр хөндлөх бол хийх боломжтой байдаг ч гэсэндээ яг хугацаанд ирсэн одоо өсвөр насныхан бол өрөмжлөлтийг сонгодог. Хугацаанаас хэтэрсэн боломжгүй нөхцөл байдалд бол төрүүлэх шийдвэрийг бол гаргадаг.
эмнэлгийн байгууллагт хэр их тандж юм, хэр ихтэй ажигласан байна, хэр одоо ярилцаад асуудлаа шийдэж чадсан байна гэдгийг нь бас харагддаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр мэдээж энэний ард маш олон одоо нөгөө их нараа эндэгдэл тий маш олон эрсдлүүд хамгийн гол хамт яваад байгаа шүү дээ. Эрсдэл бол яг хуу судалгаагаар бол байгаа. За энэний өмнө би болгоо нэг юм ярих нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бага олон дунд орлоготой улс орнуудад нөхөн үржих асуудал болон жирэмслэлтийн талаар юм удирдамж гаргасан 2025 оны 4 сард гэсэн үг. Тэгэхээр энэ удирдамжн дээр юу гэж заасан байдаг вэ гэхээр за жирэмслэл нөхөн үржих асуудал бол дан ганц эмнэлгийн болон хувь хүний асуудал биш юм аа. Энэ дээр бид нарт ингээд маш олон зөвлөмжүүдийг өгсөн байдаг. За энэний одоо жишээг дурдах юм бол боловсрол, нэгдүгээр боловсрол гэж байгаа. За боловсрол гэхээр энэ хүүхдүүдийг 9 одоо ерөнхий боловсролын 9 жил, 12 жил цаашаа их сургууль сурахыг ингээд дэмжиж өгөөч. Боловсролын түвшин нэмэгдэх тусмаа жирэмслэлтийн тоо буурж байна гэж үзэж байгаа учраас боловсролыг нэгдүгээр дэмжиж. За хоёрдугаарт нь хүний эрхийг илүү дээдлэе гэдэг нь өсвөр насны хүүхэд ч гэсэн хүн штэ өөрийнхөө эрүүл мэндийн талаар мэдэх хэрэгтэй штэ. Энийг өсвөр насны асуудал биш зүгээр өсвөр насны хүн гэдэг утгаар нь хүлээж аваач гэсэн бас зөвлөмжийг өгж байгаа. За 3 дугаарт гэх юм бол одоо бага дунд орлоготой боломжгүй айлын хүүхдүүдийг сургууль сурах боломжоор нь илүү хангааж өгөөч. Одоо тэглэг мэтгэлэг байдаг ч юм уу тиймэрхүү зөвлөмжүүд гээд ингээ авч үзэхээр энэ ч олон эмнэлгийн байгууллагаас гаргаж байгаа тэр одоо хариуцлага гэх юм уу бидний одоо анхаарал тавьж байгаа хүрээн маань илүү багасч өгч байгаа байхгүй. Эмчийн зүгээс бид нар ийм хийж болох юм байна гэдгээ бол ингээд ярилцж байгаа. Гэхдээ энэ нийгмийн олон талд асуудал байгаа учраас бид нар бүгдээрээ ингэж хамтаа шийдчихэж тийм өсвөр насны жирэмслэлтийг багасгах юм байна гэсэн удирдамж тийм ингээд бид нар санал болгоод байгаа байхгүй. Ирж байгаа хүүхдүүдийг ажиглавал мэдээж сэтгэл зүйн хувьд маш хэцүү нөхцөл байдалд ирдэг баг. Зэмлэл эхлэх баг манай эцэгчүүдийн хувьд бол аав ээж нь илүү одоо илүү сэтгэл хөдлөлтөй ханддаг. Би тэгж одоогүй штэ гэдэг юмнаас л эхэлж байгаа байхгүй юу? Би хүүхдээ арай ч ийм одоо жимсэн болохоор хэмжээний том гэж бодоогүй штэ гэдэг ч юм уу. Өөртөө хүлээн зөвшөөрөхгүй байх нөхцөл байдал баг сэтгэл зүйн тусламж үйлчилгээ авах хэмжээний тийм одоо шокын байдалд орж ирэх ч юм уу тохиолдлууд байдаг. Тэгээд зарим нь бол тэрийг илэрхийлэхдээ зодож илэрхийлнэ, загнана, буруутгах нь. Гэхдээ тэр нөхцөл байдалд орсон үнэ тэр өсвөр насны хүүхд тахгүй. Тэгэхээр тэрний цаана эрсдэл зөндөө ол эрсдэл гарч болно шүү дээ, тийм. Хэрвээ тийм нөхцөл байдалд орсон бол цогцуулах ёстой үнэ нь хүүхдэд удирдах ёстой, асуудлыг шийдэх ёстой үнэ нь эцэг их та болохоос биш хүүхд ч юм шиг байхгүй. Тэгэхээр сэтгэл зүйн баг хүүхдээсээ долоон дээр орж ирдэг нөхцлүүд бас байдаг. Тэгээ эрүүл мэндийн хичээл одоо бага ингээс эхлээл орж байгаа. Агуулгын хувьд жаахан муу байна гэж үздэг юм шиг нэр нь. Тийм, ер нь жоохон. Юун дээр илүү ямар сэдвүүд илүү орхигдоод байна? Тэр өсвөр үеийн эрүүл мэнд гэхээр яг л жирэмслэлтээр дуусчдаг байхгүй юу? Ерөнхийдөө бол жирэмслэлтээс өмнө маш олон асуудлууд гарч ирж байгаа шүү дээ. Бие физиолог, сэтгэл зүй гэд насандаа өсвөр үеийн 3 үе шатанд хуваацсан байгаа. Ихэнх үеийн өсвөр насныханд ямар асуудал тулгарч байгаа, дунд үеийнхэнд ямар асуудал тулгарч байгаа, сүүлд нь ямар асуудал тулгарч байгаа. Гэхдээ эднэрийг яаж боловсрал олгохын гэдг нь насандаа тохирсон. За жишээлх юм бол 10-аас 13 насны хүүхэд за чиний энд хүрэх юм бол энэ нь болохгүй шүү. Хэрвээ чи ийм нөхцөл байдалд орох юм бол ээж даавдаа илээ шүү гэдэг ч юм уу. Эмчнээс эхлүүлээл нөгөө бэлгийн боловсролыг цогцоор нь олгох гэж ярьж байгаа байхгүй. Тэгээд бэлгийн боловсролыг одоо олгох нь тэр хүүхэд туршиж үзэх нь илүү болдоггүй. Харин өөрөө эрсдлээс хамгаалж сурдаг. Тийм учраас ярих тусмаа тэр хүүхэд хийх гээд байгаа юм шиг ойлгоод байдаг. Тэгэхээр чухал асуудлын талаар хамгийн хайртай үнэ л ярина шүү дээ. Ээж аав 14-өөс доош насны хүүхэд ингэж жирэмсэн болох юм бол тий нөгөө тал маань шууд хүчирхийлэл үйлдсэн гэдэг юм хуулийн зохицуулттай шүү дээ. Хүчирхийлгээ явуулдаг. Тэнгүүд хоёр тал зохицоод энэ хүүхдэд тий за төрүүлье гэдэг ийм зөвшөлтслийн одоо ийм нөө тэгэхээр хууль эрх зүйн орчныг ч гэсэн сайжруулах шаардлагатай гэж харагдаад байгаа. Тийм. Тийм тэр бас удирдамжээр бас хууль эрх зүй бас орж байгаа. Тэгэхээр маш олон талаас ингэж авч үзэх асуудал болохоос биш ганц хувь үнэлүү чиглээд байх юм бол айгу утгагүй санагдана. Тэгээд өсвөр насныхан маань өөрсдийгөө буруутгаж эхэлнэ. Тийм болохоор би бас энэ тал дээр бол ганц
хүүхдүүдэд буруутгаад ахыг ер нь үздэг. Яг имлэгт ирээгүй те шууд хувийн имлэгэр шиг юм уу зохицуулаад явж байгаа. Тэр энэ дээр нөө статистик тоо мэдээлэл бид нар бас нэг анализ хийх шаардлагатай болчиход байгаа шүү. Тийм бүгдийг нийлүүлээ те хувийн имлэг улсын имлэг. Тэгээд бас нэг өөр юм нь болохоор өсвөр насны хүүхдүүд маань яагаад эмчит хандахгүй байгаа? Яагаад эмнэлгийн байгууллагаас тусламж авахгүй байгаа гэдэг асуудлаас гарч ирж байгаа шүү дээ. Яагаад ингэж өөрсдөө эрсдэлтэй зүйлийг сонгоод байгаа гэдэг нь эмчнэрийн маань харилцаа, хандлага, за нууцлал, хүүхдтэй харьцаж байгаа байдал, буцаж тэр хүнд итгэл гэдэг ч юм уу энэ дээрээ илүү за эмнэлэг зүй бол эмнэлэг зүй менежмент дээрээ сайн байж болно. Тэр асуудлыг шийдэж өгч чаддаг байж болно. Гэхдээ эмчийн харилцаа, хандлага одоо зөөлөн ур чадвар илүү хэрэгтэй байгаа яг энэ өсвөр насныханд бол. Тэгэхээр яг тэр нөхцөл байдлаар хангахын тулд эмчнэр бид нар бас илүү нээлттэй, нууцлалтай, итгэл олох үед тийм хандлагатай байх юм бас шаардлага гарч байгаа. Эцэгчүүд маань хүүхдтэйгээ ярих ивэ олдгоо гэдэг ер нь эмэгтэй хүүхдтэй хэдэн наснаас эхэлж ярилцах хэрэгтэй байдаг юм бол хөрч хүнсэд өрөөнд. Ерөнхийдөө 10-аас 19 насны өсвөр насныхан гэж үздэг байхгүй. Тэгэхээр зарим охтуудад маань бол 8 наснаас эхлүүлээ хүүх ургаж байгаа. Учираас бэлгийн боожлтын эхлэх нас буюу хүүх ургаж эхэлснээс хойш бид нэр баг багаар ойлгуулна гэсэн үг. Өө миний охины хүн ургаад эхэлсэн юм биш үү? Одоо хоёлаа хөхөө яаж чалгаж сурах уу? Энэ хүүх урах нь одоо хэвээ үзэгдэл шүү. Хэрвээ ийм байх юм бол ээж дийлэрээ гэдэг ч юм уу. Баг багаар баг сэдвээс эхлэж ярилцсан. Хүүх урахаас эхлүүлээд одоо удахгүй ингээд өс ургана биний мөрн за тийм учраас хоёулаа энэ талаар илүү ингэж дэлгэнгүй ярьж байгаа шүү. Энэ чамд тохиолдох хэвийн зүйл шүү гэж ярилцаж эхэлнэ. За тэгээ бусад одоо нийгмийн асуудлууд байгаа шүү дээ. Тэднийг ярьж эхлэж одоо зөвлөлтөх нь бас нөхөн үржихүүн боловсрал олгоход нь их хэрэгтэй байдаг. Тэгэхгүй ээж аав нь өөрөө ярихаас ичдэг бол бас хэцүү шүү дээ. Тэгэхээр яг ярих нас гэж байдаг байхгүй. Тэгэхээр ихэнх үед нь бол одоо хүүх ургал бэлгийн боожлт ихний талаар яриад дунд насанд нь бол за илүү энд хүрэх юм бол аюултай гэдэг ч юм уу эсвэл ийм нөхцөл байдалд ороход чи хинт хандах вэ гэдэг ч юм уу кейс дээр ажиллах байдлаар одоо жишээлх юм бол нийгмийн шилжээгээр маш олон л тохиолдлууд яригддаг шүү дээ. Тэгэхээр чи ийм нөхцөл байдалд орвол яах вэ гэдэг ч юм уу ингэж асууж байна гэдэг нь тэр хүүхэд хэрвээ тэр нөхцөл байдалд орох юм бол та хоёрын ярьсан тэр зүйл чинь хамгийн түрүүнд санаанд орохгүй. Ээж хоёр нэрээ ийм нөхцөл байдалд орвол ингэж шийднэ гэж ярьжсэн шүү дээ. Тийм учраас би ингэх ёстой юм байна гэдэг бас гаргалгаад энэчээс гарч ирдэг. Нэмж хэлэх зүйл байна уу? Ярьцлагын төсөл. Гэр бүлийн орчин бид нарт аягүй нөлөөлдөг байхгүй юу? Одоо жирэмсэлж байгаа, өчргөл дуртаж байгаа хүмүүсийн маань гэр бүлийн орчин та хамгийн хайртай хүнээ хамгаалахгүй, хайрлахгүй, анхаарал хандламж тавихгүй бол өөр таны хүүхдэд хэн анхаарал хандламж тавьж ямар нэг асуудал эрсдлийг нь үнэлж шийдэх юм бэ? Яг тэр асуудлыг та хаанаас ингэж ирнэ гэд хүлээгээд байт юм бэ гэж би бол хэлмээр байдаг. Ер нь бол гэр бүлийн орчин аягүй чухал гэж ярьдаг шүү дээ. Бүх хүмүүжил хэмжээсээ удаж байгаа. Яг нь нийгэм нөлөөлж байгаа ч гэсэндээ гэр бүлийн орчин чухал учраас хайраа илэрхийлэхдээ ч юм уу эсвэл хүүхдийнхаа боловсролд анхаарахтаа нөхөр үржихийн талаар ярихдаа айгүй гоё тийм нээлттэй байх. Нуух тусам мэдмээр санагддаг шүү дээ. Нуух тусам өөрөө энэ тэндээс уншихыг хичээн шүү дээ. Тэгэхээр яг тэр эмзэг сэдвийн талаар, чухал зүйлсийн талаар таал ярина, таал зөв ойлгуулна. Хэрвээ ойлгуулж чадахгүй бол хэнийг нь хандаж хамтдаа ойлгуулж болно. Тэр одоо эмчнэр сэтгэл зүйч гэх зөндөө олон туслахад бэлэн хүмүүс байдаг. Хэрвээ та чадахгүй бол хэнийг нь тусламж авахыг илүү үзээрэй л гэж хэлмээр. За баярлалаа.